Урхан шашны гайхамшиг итгэл хамбин лагшанд барал хайлала. Та хамбин хүрэнд зочлон итгэл хамбин өргөнд хамблам да баралхан. Гүн ханы цогчин ногон дарихин сахиусны жанрай сэгин дүйн хорин дугнууд дымыргэлхин ногон дарихин хүслин чулуунд хүслэн датхан аштин заяган тэгшлэж. Улан утоттой танилцах байгал нуурын эрэг тамрах хамбламын адисты тар шан хүртэх ариуслин айллар айлара ариуслин зуч будда тур. Дүйн хорин ван хоэрин мин гарвун дола. Дээр хингэгэн тэндалай бэгш бурхан бэгш төгсгэгэрлин хуту хүртсэн энтхгэн бодыг аяд гучин дүрүб тхудагэн дүйн хорин ван айлдэн. Ариу номын садан таны хүмүүн бидний хийгээд хүрээлэн буй гаригэрэг сэн зүй тогтцын тухай айлддаг дээдий номын айлдвэр хүртэн бурхан багшин зарилгад ариун дагшин газруудаар аялах ариуслын аялалд өрж байна. Та Непалын Катманду хоттох Жарын Хашуур, Соёмбуна Цобург, Люмбини дэх лагшин мэндэлсэн газар, энтхгийн Кушинагар дэх таалал төгссөн газар, энтхгийн түүхт Наланда их сургуулийн туйр, Гүн ханы үзлэн лон айлдсан Ражгэр, Гэгэрсэн, Бодигая, анх дөрвөн үнний сургаалан айлдсан Сарната тэргүүтэн түүхэн мөргөлийн замаар аялан ариуслын замаар замнаагай. Ариуслын зууч буддатур. Нар гур тэгшэрсэн намрын шаргал сайхан өдрийн мэндийг эрхэм үзэгч олон тав бүхэндээ өргөн барья. Өрөнг аймгийн Үлзүүд сумаас шинээр төрөн гарсан Монгол улсын начин Бутын Бат зэрэгт хүндэтгэл үзүүлэх эсрэг наадмын үйл ажиллагаанаас эрхэм үзэгч олон тав бүхэндээ өргөн барьж байна. Өрөнг аймгийн Үлзүүд сумын сангийн долоо хэмээхэн сайхан нуурын хөвөн дээр зохион байгуулагдаж байгаа наадам бол Өрөнг аймгийн Үлзүүд сум төдийгүй одоо энэ орчны одоо энэ бүс нутгийн олон олон сайхан хүчит бөхчүүд хурдан хурц морд ирж барилдаж суралдах энэ сайхан өргөнлөгөр наадам болж байна. За Үлзүүд сумаас нийтдээ ардын засгийн наадмын жилүүдэд хамгийн одоо анхны начин бол одоо Уяа Шарванд гэж хүн байсан. За хоёр дахь нь бол одоо Ууган гэдэг Сугар гэж юм хүн байсан бол. За гурав дахь нь одоо Жама гэж Монгол улсын начин хүн байсан. За дөрөв дэх начин Монгол улсын начин Довдонгийн Дашчимц гэж одоо юм сайхан бүх байна. За тав дахь начин Монгол улсын начин Наранбаатар хэмээх одоо залуу байгаа. За хамгийн одоо сүүлийн отхон начин бол Бутын Батзар хэмээх залуу улсын их баяр наадмын одоо баяр наадмын тав давж Монгол улсын начин хэмээх одоо нэр хүндтэй нөхөө цолыг хүртсэн. За өнөөдөр энэ залуу начиндаа хүндэтгэл үзүүлж Үлзүүд сумын одоо нутгийн ард болон нөхөө сайхан бүсэр наадмын зохион байгуулж байна. 1962 онд улсын одоо начин цолыг хүртэж байсан эрхэм өвөө Бузуу хөвд Санжаажмын Сугар өвөөгийнхөө тэр их амжилтыг 54 жилийн дараа ингэхүү одоо баталж өнөөдөр улсын начин цолыг хүртсэн Бутын Батсүргийн бас түүхэн төвчөөс тавхандээ хүргэж байгаадаа баяртай байна. 1988 онд төрсөн 2003 онд бүхийн оноос одоо бүхий спортоор хичээлж эхэлсэн 2004 онд жудо бүхийн Азийн хүүхдийн наадмаас алтан медаль авч 2008 онд мөн Аз ТВ-ийн бүхийн сам бүхөр одоо авраг хүртэж байсан. За энэ ондоо Монголын бүх ард түмний 12 дугаар их наадмаас жудо бүхөр хүрэл медаль үрдсэн. За мөн тэр ондоо Монголын оюутны 2 дугаар их наадмаас хүрэл медаль 2008 онд аймгийн начин, 2009 онд аймгийн зан, 2015 онд цэргийн арслан, 2016 онд улсын начин цолыг үрдсэн энэ сайхан хийгэрдэг хөвөндөө бүгдээрээ өшөө сайхан амжилттай байхын бэлэг ёроолыг түгээ. Хүнд наадамчдаа ёроол өхөн орж болдог бай, утга өхөн бэлэг болдог бай. Хурээ! Хурээ! I'm going to go to the hospital. Сангийн талаахан хөвөндөр тэмдэглэлд байх одоо бас тийм одоо бичигдээгүй хуулмын тийм зарчмыг баримтлахад ажиллаж байна. Цаашдаа олон алдартан төрөх байх гэж бодож байна. Өрөнг аймгийн Үлзүүд сумаас бол одоо доктор профессор академич хэдл 16 төрсэн байдаг. А өнөөдөр бол бүхийн арга хэмжээ бүхийн одоо баярын цэнгүүн зохион болж байгаа учраас манай Үлзүүд сумаас хэд одоо улсын начин 7 төрсэн байна. Түүний 7 дахь нь буюу одоо
Монгол Улсын Батцрын хаан та баярыг хийж байна. Улсын Батцрын бол нэг онцлог байгаа. Түүний өвөө Сугур маань бол одоо манай Өлзийсэн мас аймгийн арслан толготой ангийн начин банд начингийн дараа төрсэн хоёр дахь начин байдаг. Аймгийн арслан Наранбаатар та 54 жилийн дараа түүний одоо намасрантай ангийн начин Батарч одоо бас Өлзийн начин бол цаашаа онцлог байна. Энэ улс та бас Утгийнхаа нэр хүндийг бас уусан. Арслангуудтай барилж хоёр түмнийг баярлж аймгийн сайхан арга хэмжээ болж байна. Энэ арга хэмжээг бас одоо энэ нутаг орон цагаагаар нутгийн уудас төсч байгаа нь бол энэ цагаагаарын байдлынаас сайхан харагдж байна. Тэмцээс нутгийн ард түмэн байна бүгдээрээ ийм олон алдартнуудыг улам дохин төрүүлж олон арга хэмжээ энэ сангийн далаа хөвөн дээр тэмдэглэх өрөөлийг бас төвшүүлж байна. Ингээд наадамч олондоо бүгдээрээ одоо сайхан тусаж намаржаад өвөлдөө өнтөө орж улам их сайхан олон зингүүн дараа дараажлаа сохион байгуулах хаа гэж өрөөлөөр баярлаа. Мондол ардын уртын дуу ир гур хатсан. Начин цол хүрсэн Лутын Батзоргийн маа цолны мэлэлгийн наадам Өлзийсүмийн сангийн далаад байна болж байна. Та хоёр өнөөдрийн наадмын тухай сэтгэлээ олцгоё. За энэ одоо үе үеийн бидний өвгдөөдсөөс наадам хийдэг энэ сайхан дэлхийн далдарт арилжаа. Энэ сайхан одоо сангийн далаа маань хөвөнд одоо олон наадам бидний нас хүч мэдэхгүй та хөшч үлийн ама ярианаас домог олсон сайхан наадмуудыг замид. Өнөөдөр мөн одоо энэ дэвжэн дэвжигтэр одоо энэ хормост маань хөтлөж дөшгөн байх шиг байтал өнөөдөр одоо тэр дээрээс бидний бүгд дээдэс энэ мөнгө хөх тэнгэр харж байх. Энийг зөксүүлж өгч байгаа юм шиг одоо энэ дээр бол маш их сайхан дэлгэр сайхан наадам болж байна. Энд одоо манай бүхчүүд сайхан цугласан байна. Энэ манай нутгийн энэ бөхчүүдийг дээр нь одоо энэ нутгийн энэ сайхан уулс энэ сайхан аршааныг хөдөлж залбирч явдаг ийм бүхний төлөөллүүд ирсэн байна. Одоо энэ бүм бүрцгийн амраг төвшин баяр гээ сайхан энэ ирсэн байна. Одоо булган хангаан дээр өсөхөө ер зан инкот начин энэ төргээд одоо манай хамтдаа маань энэ бүхний амжилт эдийн засгийн бас их Монголын хүчтэн дэвжээ гэдгээс улбатай. Дээр нь одоо хэлчин спорт тороо Монгол улсын залуучууд спортын салбар бас манайхны энэ амжилттай өргөлдөр амжилт гаргахад болвол тодорхой төвлөх зөвдөг тийм салбар. Тэгээд дээр нь энд 98 мөнд анх энд их Монголын хүчтэн дэвжээ байгуулж манай одоо сугар сайд анх одоо өдөрдөж одоо сүхэн атар маань зэрэн тогтох аварга маань дамдын шар багш маань ишгэн заа маань бид одоо ярьж ингэж ийм одоо өвөр хангайн төлөөлөлсөн бүхний дэвжээ өссөн дүгтээ тэгээ энэ маань одоо олбаалж одоо бидний ийм сайхан баяр наадам хийх хэмжээнд жил болгон авчирч байна гэж ахна өвгөн багшийн хувьд одоо сэтгэл дүүрэн бодож явдаг юм да. За баярлалаа. За их наадамчтай одоо баярлал талархаж сайхан наадараа гэж яриад. Ингээд тав бүдийн коммун төрийн өсө шагналаар дэн жүжигчин зууны мөндөө өгжмийн зохиолч нусан жамби бүгдэр чилэрмжид сэргийн гавийн одон хэлийн цэргийн дуулгийн чуулгын гоцол дуучин Монгол улсын соёлын төрмийн ажилтан Манчвий гээд хөдөлгөн өрөө. Thank you.
өнөөдөр сэтгэл маш сайхан байна. Би үлзий цум юм. За манай зөвхөн зөвхөн амжилт. Дорногов айлын баярлалаа сайхан амжилтж. Улсын нэгэн хардаг залурцсан. Ахаад улсын нэгэн зөвхөнтэй боллоо. За энэ олон жил завсарсан. Авсандаа их баяртай байна. Тэгээд нэг энэ сайхан наадмыг зохион байгуулж байгаа. За тулах батар голлоороо. Би дард өмнөдөө их баярлж талархалж байгаа хэлж байна. Тэгэхээр бид та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. Ингээд өнөөдөр бас Үлзий цумынхаа нэрийг гаргаж Монгол улсын одоо баяр наадамд сав давж шинхэн одоо начин цол авсан Лотин Батрыгийнхаа медалга наадмыг ингээд хийж байна. Ингээд Улаанбаатар хотдох Үлзий цумын нутгийн зөвлөл сумын цэцгэлгэн хамгийн газрын эгдийн хурлтайгаа хамтраад энэхүү одоо эсрэг наадмыг одоо ахаан байгуулж одоо амжилттай сайхан болж байна. Энэ одоо бол бас бид хүн ганцхан одоо Лотин Батэрэг гэдэг одоо начныхаа бас алдрыг тэмдэглэлийн цацуугаар одоо улсын начин дөрөн бүх одоо бас алдрыг тэмдэг бас алдаршуулж амн одоо энэ цаг үед одоо сайхан барилдж байгаа аймгийн начин одоо дөрөн бүх юм бас ингээд нийтдээ одоо бас энэ сумын орнотгоор овгодож байгаа энэ аймаг улсын цолтой бөхчүүдээ бас давхар бас хүндэтгэл үзүүлээ ийм арга хэмжээ бас хаан байгуулж байгаа. За ингээд Лотин Батэргийн маань наадамд одоо бас газар газараас олон сайхан одоо зочид төлөөлөгчнөр одоо хүрэлцэн гисэн байна. Үүний дэлгэмд одоо Улаанбаатар хотоос одоо нутгийн зөвлөлийн одоо нөхдүүд маань дээр нь одоо Олимпиа аварга Төшин Баяр аварга маань бас ирсэн байна. Одоо Болгон аймгийн одоо заан Өсхөөр заа маань ирсэн байна. Ийм одоо олон сайхан зочид төлөөлөгчнөр бас энд хүрэлцэн ирсэн байна. Ингээд олон сайхан алдар улс аймгийн алдар цолтой бөхчүүд баярлаж энэхүү очны наадмад байна. Бас хүндэтгэл өгч гэдэг барилж байгаа одоо бид бүхэн утгын зон олныхаа нэрийн өмнөөс баярлан талархсан айл хэлээ. Ин хитгийн юм хай амбын өссөн учраа эрбэрийн чансаа шадагч зогссон дуугаа Батэргийн тань цолны медалгын наадам болж байна. Таны талаар ерөнхий сэтгэлээ уулзахгүй юу? За. Миний шинэ чимцэн дүүгийн нэрээ. Одоо энэ цолын наадам маш сайхан болж байна. Тий. Энэ одоо Үлзийд сумынхантаа маш их баярлж байна юм ээ. Тий. А миний хайна Үлзий сумын хүн байсан юм аа минийхөө. Тий. Би тэр хоёулаа 10 хүүхэд. Миний шинэ чимцэн гэнийг үрж байна. Түүсэл ирж байна. Хүүгийн хүү. Ач. Начин бол ин жил намайг баярлуулъя. Би өөрөө одоо нас мөлийн бас аваа өндөр настай болчихж байгаа 85 настай. Ийм л хүндтэй би хэдэн одоо 9 хүүхэдтэй. Тэгээд энэ сумын ард түмэн, энэ Монголынхаа ард түмэн маш их баярлж байна. Энэ тайзнаа та бүхэндээ хүндэтгэл үзүүлэх эрхэм бүхчүүдийн урьж байна. Аймгийн начин Сэрчингийн гиндэн аймгийн навчин Арвсан Даргийн Самжуу, аймгийн навчин Санжаагийн Төмөр Баатар, Монгол улсын авиа тасалжуулагч Товдонгийн Даш Ямц, Монгол улсын навчин Тавг Даргийн Наран Баатар, Монгол улсын навчин Бат Бүрвийн Сугар Жаргал, Монгол улсын навчин Лутин Бодзорг нэрийг хүндэтгэлийн тайзнаа урьж байна. Мөн энэхүү хүндэтгэлийг үзүүлэх Үлзий цумын засаг дарга баяр хөөр
үзэл сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга амдингийн бүрүү төрж нэрийг хүндэтгэн үрий. Энэ өдөр наадам их сайхан наадам болж байна. Манай одоо сумын нэг начин сайхан начин төрөөд одоо наадамд нэрэд нэлээ сайхан өндөр сэтгэлтэй их сайхан ч өдөр юм өдөр тэгээд энэ далайхан хажууд наадам хавьдэд жаргалтай сайхан байцгааж байна. Тэгээд үлзэд нутгийн өнөөдөр манайхан айрыг хуруу одоо энэ дуу уртын дуу хуруу эднэрээр л одоо гайхуулж яадаг шүү дээ. Тэг. Тэгээд өнөөдөр ч одоо энэ хайргийн жимчгэнсэн энэ горын цөвнөөтө улсын төм маа цуглуулчихсан юм ирхүү сайханд байж байна да. Энэ сайхан нутгийн хүү болж төрөөд олон жил болж байна. Тийм учраас салуучууд намайг танихгүй баг. Тэгээд энэ нутгийн гэгдэж байхын тулд чадах чинээгээр нутгийнхаа нэрийг гаргаж явахыг хичээх ёстой юм. Тэгээд ямар өнөөдрийн бүх шиг би барилдаж чадах биш. Дааг сарва уяад бас үлзээд сумынхаа нэрийг ганц хоёр гаргасан бахаа гэж бодож байгаа. Нэг, хоёр дугаарт 2008 оноос өвөр хангаан бөхчүүдийг нэг гал болгож нэгтгээд нэлээн олон жил ноцолдож хөөцөлдсөн юм аа. Гал болсны эхний жил Сумьяабад сар улсад үзүүрлсэн, сүүлийн жил нь ган хоёг арслан төрүүлж арслан болсон ба. Тэгээд дараа нь би чөлөө гүйс юм аа. Нас өндөр болж байна, ядарч байна, залуучуудын ажиллаа ав гэд. Тэгээд би бүхэнд нэх хавдхан ойртхон болсон. Гэхдээ энэ жил сэтгэл хөдлөд Батцэргийг дэмжиж бас бэлтгэл мэлтгэлийн хангах ажлын жоохон өөцөлдлөө. За тэгээд Батцэрэг тоо нэг хэлий. Би бүр начин болчлоо гэж хагартлаа баярлахгүй байгаа юм. Тэгээ энэ залуугийн та нар хардаа бие хаагийн хар нас төсөйн утмын сутрын бод ингээд нэг начингаар тогтчихвол би гомдно. Юм учраас энэ нөхрийг одоо дороохот улсын арслан болоосаа л гэж өргөд алгуур хэтрийг үсэн ирэж байгаа. Та нарыг дэмж хаха гэж бодож байгаа алга цараа. За гурав дахь хэлэлцүүл бол өнөөдөр Монгол үндэсний бүх гэдэг бол Юуныхэ мэрэгжлийн спорт шинжтэй болж байна. Тийм учраас хэн өндөр нүнс нөгөөтэйг адилхан унахчихгүй. Хэн том нүнс нөгөөтэйг дараад унахчихгүй. Харин хэн их бэлтгэл хийж, хэн их сэтгэж, хэн их шин мэг сурсан нь давна. Тийм учраас Батцэргэд нэх баяр хүргэх зүйл болсон гадна дахиад нэгэн захимаар байна. Ирт тусч ба. Насхан сургуультай хамгийн түрүүнд очиж байна. Багшийгаа хийгснээс нэмээд хитгдийн хийчих байна. Дахиад цаашаа барилд. Тэгээд энэ сайхан залуухан энэ наадмыг бид нэг сайхан хийж байна. Сайхан өдөр бурхан ангаа дэлхийч бүгдээрээ их сайхан ивээлээ. Сайхан шин цол гэрчсэн ачандаа нутгийн зон олон бид одоо урайлах өгүүлээд бүх одоо ард иргэдээр багийн иргэдийн нийтийн хурлын дарга багийн даргаараа дамжуулаад бүх айл өрхүүдээрээ бид нар урайлах өргөлсөн байгаа. За ингээд өвдөлт сумын маань нийт малчит хөдөлмөр сэдв маань бас өнөөдөр мэдаалагд маань бүгд хандваа өргөсөн байгаа. За ингээд өвдөлт сумын засгийн хамгийн газар иргэдийн хурлын зүгээс ард иргэдийнхэн зүгээс нутгийн зон олныхон зүгээс шинхэн дүрсэн начиндаа 200 одоо хазан цагаан хоёрыг 2 сая төгрөгийн хамт гардуулж байна. Энэ бол Нусгийн иргэд ард түмний сэтгэлцэн шингэсэн бэлэг юм байгаа шүү. Бузуу оохныхын азар гадуугаар бас мэдээж байгаа юм байна. За тэгэхээр надаар бас одоо нутгийн зөвлөлийн хэрэгүүлэгч нэг залуу бас мэдээлгэн байсан байгаа. Энэ бол Баяр Жахтан компани захирал Цэмбэл Дэржимийн дээр өөрөө хүрцэрж амжааг ба. Тэм чаас начин болсон залуудаа өөр одоо амжихгүй байна гэж сайн төрүүлсэн гардууч өгөө. Скайхитрин компани захирал очир үрэгийн Түмэн Баяр шинэ начин Лотин Базарктан хүндэтгэл үзүүллээ.
амжилт гараад байна. Баян хүү алдар судаан дуудулсан улсын начингууд ам огтгүй давсан бүтээгэн барилт гаргаж ирлээ. Цэрэн зөвөн байлаа сумын яриад аймгийн гасан цэдэн судмыг амлаж авсан. За, готорн сууль. За, ашхаад мөргөө дэллээд байна. Хараран гэж суртлаа. За, дагуулдан хавираа бүттөмж байна. За, хараран. Гэг үцэлээ, гэж суртлаа. Сангсэр мүгүрүүд авлаа. Цэдэн цэдэн нааш яваараа, айгээ хэстэн цэдэн цэдэн. Харин даару. Цэдэн цэдэн маа нааш яваа. Тодог нааш айгээ хэстэн тодог. Тосоос дүрвийн даваад анал таарсан байна. Өчүүд үхийн барилдаа наадсан сарх яа надад жолно. За, хоёр долоо нөчингийн барилдаа сархалтай болно. Сайхан долоо нөчин. За, манай тосоолууд хоёр нөчингаа сайхан барилдуулнаа. Хамтруулжин долгаад болоо да, баруун талаараа. За, тосоолууд хоёр талаас нь барьж яваад. Барьж явж барилдуул, яа шоу, голлуулаа шоу. За, сурж ялгаад бачаа. За, баруун талаараа гацхан зайлаад. Өвдөг шараад боллоо да. Үлдэн цэмэн яриад та. Засуулдаар Өвөрхангай аймгийн Санд цэмэн яриад та. Аймгийн арслан Жаглаагийн Наран Баатар нар тэрбум бадалтахаар нэн дэв сарвалч иллээ. За, басгад зайлаад бэлтэ удж байна. Сурж ирлээ чи готглаа. Хамсын нэчин Бацаргийн цалны эмээд болгын адамд Өвөрхангай аймгийн Үлдэн цэмэн яриад. Бүхэн жуудаа барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын залуу начин сувар жаргал төрүүлж Өвөрхангай аймгийн Санд цэмэн яриад аймгийн арслан Наран Баатар үзүүрүүлээлээ. За, өчүүдээ баярлалаа. Намрын дунд сарын шинийн 3-ны хөлзөө учрал болдсон энэ сайхан өдөр Өвөрхангай аймгийн Үлзэц сумаас шинээр Монгол улсын Начин хэмээх нэр хүндтэй цол хүртсэн Лутын Базар хэмээх залуугийн цолонд хүндэтгэл үзүүлсэн нутгийн зон олны наадмаас бэлтгэсэн нэвтрүүлгийг эрхэм үзэгч олон тав хүндийн өргөн барьлаа. Өрхөн шашны гайхамшиг итгэлт хамбин лагшанд бараалх хайлал. Та хамбин хүрээнд зочлон итгэлт хамбин өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштин заяган төгшлэж. Улан утгатай танилцах байгаль нуурын эрэгт амрах хамбламын адистэт аршан хүртэх ариуслын аяллаар аялаарай. Ариуслын зүүч буддаа туур. Дүйн хорин ван 2017 дээрхин гэгэн тандалай багш бурхан багш төгс гэгэрлийн хутг хүртсэн энтхгийн бодгаяд 34 дүйн хорин ван айлдан.
Ариун номын сатын таны хүмүн бидний хийгээд хүрээлэн буй гаригэрэг сэн зүй тогтцын тухай айлддаг дээдийн номын айлдвар хүртэн бурхан багшин зарилгад ариун дагшин газруудаар аялах ариуслын аялалд өрж байна. Та Непалын Катманду хоттого Жарын Хашор, Сойн Бонат Цобрг, Люмбини дэх лагшин мэндэлсэн газар, энтхгийн Кушинагар дэх таалал төгссөн газар, энтхгийн түүхтэн Наланда их сургуулийн туйр, гүн ухааны үзлэн лон айлдсан Ражгэр, Гэгэрсэн, Бодигая, анх дөрвөн үнний сургаалан айлдсан Сарната тэргүүтэн түүхэн мөргөлийн замаар аялан ариуслын замаар замнагай. Ариуслын зуучу буддаа туур. Сайн сайн сайхан юу вэ? Сонин тойхоо. Аав ээжигээ баярлуулах сайхан боломж гарлаа. Хөөш юу сайн юм бэ? Далаа багш мальдт юм байна. Тэрний будда төрийнхэн зохион байгуулдаг гинэ. Хоёлаа хөвчүүлээ явуулах уу? Тэгээ бүртгэлийн хэзээс эхэллээ? Эхэлчих. Хөөш читгүүд надад усныхны амрын нөгөө би одоох яриатах юм. За. 7 14 37 64 90 10 37 64. Бурдуудаа баярлуулгаад хоёуны нэрнэ. Баяр наадам найр хурим тэгшэрсэн намрын налар өдрүүд үргэлжилж байгаа энэ үед үндэсний шилдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Ур Ундрах компани хамт олон амьдралын алтан босыг алхан орж байгаа залуу хосууд болон тэдний аав ээжүүд ахын дүүс алг үрсэд зориулан сувдан хээтэй зээгт намалтай дээл болон зөвхөн танд зориулсан загваруудаан бэлэн болголоо. Мөн өөрийн сонгосон дээлэнд тохируулан малгай бүс гутал тэргүүтнээс сонгоорой. Евротур. Эрхэм үзэгч таныг Францын нийслэл Парис хотод зочлон алдарт Эйфелийн цамхагын оройгоос Францын нийслэлийг тольдон харж Сиана мөрний дагуу усан аялал хийж хоттоо танилцсан Дарийнхийн сүм, Зүрхэн сүмийг харан өрний сүмдэг цуглуулах Луврын музейд зочлон алдарт Жокондог нүдээр үзэх Швейцарын Женев хотдох усан оргилуур дэлхийд ганцхан цэцгэн цаг Нэгдсэн Улсын байгууллагын байр, Италийн Милан хотдох эртний түүхтэй чогчин дуган, Ромын эртний байгууламжууд үзэл сонирхон, Венец хотод усан аялал хийн өрнөн Европтой танилцах гайхамшигт аялал хөрж байна. Буддад туур, нэг сонсохоор нэг үз.